Түрүүн сэгсэрч цал дүүрэн сөргөн налайж малчны гэрүүд сувдран цавцайсан малч удмын Монгол түмэндээ хандаж Монгол улсын дэд ерөөлч оргоо ерөөв. Зэ Эрдэнэт түмэн биесүүд ээж ээжээсээ мэндэлдэг болохоор энэ ерөөлөө эхлэхдээ эелдэг даруухан малчин бүсгүйчүүдээс эхлэе. Тормой чалсан нүдэнд нь ялдан инээмсэглэл тодорсон тогтуу төвшин царай ялгүй цэцгийн өнгө шиг ирсэн усхан хүмүүсээ идээ цайгаар зочилсан идэж уухын шаардсан идээнээ сайн сайхан зантай хуучин дээлээ өмсөөтэй чуртай жилийн цэцэг шиг хурган шигээ суучилсан хотын гангач чуулаасаа дэгжин шиг өөрийн зүсээ өөрчлөөгүй өнгийн будгаар ялгаагүй өсөх хэдрэлчүүдийнхээ гिचиг хүргэн мааштай өвгөн буурай настангуудынхаа хайрын татам халамжсан бодол ухаан уужимтай болгож бүтээх хувьдастай босон сунхан ажилтай борхон төлөв царайтай инээж хөхөрч ярьдаг итгэл найдаж баясдаг ариун ёсоо алдаагүй ааш зангаа эвдээгүй алтнаач өнгөтэй хүүхнүүд чинь аль нутгийн бүсгүйчүүдийн бол доо гээд ажиглаа нэгэн харсан чинь цэцэг навчин гоёстой цэнхэр зэргэлэн чимэгтэй цэвэр тунгалаг ангаартай цэлгэр уудам хөдөө нутагтаа малчин ардаа саралтай малчин гэсэн тодотголтой малчин байгаа нүн малчин монгол бүсгүйчүүд маань байна. Хүн хөнгөн хөдөлмөртөө хүний түрүүнд гачгайсан хүйтэн халуун улиралдаан хүлэг морины дэлэн дээр хар борон хамаагүй хатуу зөөлөн ялгаагүй явж хийгээ сурчсан ядрах тусмаа чийрэгжсэн гарын орон ажиллаж гадаа гэртээ амжуулсан галын төл шиг золбоотой гантай төмөр шиг хатуужилтай адуу малтаа эрсүүдхэн ажил хөдөлмөртөө эрдүүхэн атаан сойбол хурдтай ардын наадам даваатай айраг найран жавхаатай ажил дуул хоолойтой ажаа наргаа цантай дорой буурай нэгнийг доогж явсан удаагүй донж ядуу нөхдийг дотночилон халамжилсан эгэл түмэн олныгаа элэв цэвхэндээ хайрласан эх орныхоо төлөөлөн бол эрсэн чидгээ сэмээдгүй энэ сайхан эрчүүд чинь хаанхын нутгийн эрчүүд юм бол доо хараад нэгэн ажигласан чинь султан байгаа адууныхаа мөр зоогийг нэлбэсэн сулбуур сунгаа байхад мөргөд тонгойж гарсан хажраа жороо ардуудаа хараад өгдөг учиргүй хазаар натан дээгүүрээ алтад гიშгэх ёсонгүй халх Монголынхоо жаншлыг хатуу хувилаа болгосон хөдөлмөр ажил боргосон хөдөөний малчин эрчүүд байна. Ийм сайхан хүмүүсүүд чинь нийлээ суухын цагтаа идэр залуу насандаа ижил ханяан сонгохдоо идэр залуу насандаа эхнэр нөхөр хоёр эд дунд насандаа ижий аавын хоёр анхирын үрсийнхээ үрсэд болохоор эмээ өвөө хоёр эртний үлгэрт мөнхөрсөн эмгэн өвгөн хоёр байна. Энэ олон хоёрын тоог эрсүү тунгааж үзэх юм бол ариун дагшин орчлонгийн арга бэлэг хоёр гариг дэлхийн ертөнцөд газар тэнгэр хоёр гайхамшигтай хорвоогийн гал усан хоёр намжаа дэлхийг гүйсэн нар сар хоёр байх юм. Хорвоогийнхоо жаргал зовлон хоёул хамтарч эдлэхдээ хоёр биетэй ч гэсэн нэг л аминд нийтгэгдэж үр хүүхдээ бойжуулаж үндэс угсаагаа мөнхөлсөн үе үедээ дамжуулан малчин нэрээ мөнхөрсөн холхид тэнхийн хүсэлгүй хожиж явахын бодолгүй хар буруу санаагүй хатуу ширүүн сэтгэлгүй үйлдвэр бүхий Монгол улсдаа үнэт эрдэнэ малынхаа үс ноосын нөхөөс үнэн шударга ажиллахыг л үүрэг болгон хүлээсэн үнний мөрийг хөөсөн малаа магтаж ярихтаараа малгай аваа тухалсан малынхаа дэргэд байхдаа магнай тэнүү мишээсэн малчин нэрээр угссан энэ олон ард түмнийг маш эртнээс алдартай мандал дэрвэх дуртай морин эрдэнэ сүлдтэй Монгол гэдэг үндэстэн зах зээлдээ шилжиж байгаа завсрынхаа энэхэн үеэс нэл засаг тэрбум ивэ заасан замдаа түгшүүлж зах зээл гэдгийг заяа тэнгэр тэтгэх болтугай.